За энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За энэ сэдв маань тахиргал шатууны механизмын хавтгай үлгэн хийж байгаа А, Б гэсэн шатууны М цэгийн хуурдатгалыг тодорхойлно. За бид нар энэ бодлогыг өмнө нь цэгийн үлгөөний кинематик шинжилгээ гэдэг дээр хуурдатгалыг ингэж олж ирсэн. Санаж байгаа бол. За хавтгай үлгээний үед шатуу маа хавтгай үлгэн хийж байгаа учраас шатууны хуурдатгалыг тодорхойлохдоо бид нар мөн хоёр аргаар тодорхойлно. За туйл цэгийн хуурдатгал ашиглаж тодорхойлох, мөн хуурдатгалын эгшин зургийн төв ашиглах. За энэ удаа бид нар М цэгийн хуурдатгалыг туйл цэгийн хуурдатгал ашиглаж тодорхойлоод хуурдатгалын эгшин зургийн төв гэдгээр нь шалгаж бодлого зөв болсон эсэхийг баталгаажуулъя. За эхний арга маань туйл цэгийн хуурдатгал ашиглах. За туйл цэгэд маань тухайн эгшинд давшхүл битэг ам давшхүлгээ хийгээд дараа нь туйлыг тойроод бусад цэгүүд нь эргэх хөдөлгөөний туйл цэг гэж хэлнэ. За бид нар хавтгай үлгэн хийж байгаа биес хуурдатгал нь мэдгэж байгаа цэгийг туйлаар сонгох боломжтой. За бидэнд өгөгдлөөсөөр А цэгийн хуурдатгалыг олох боломж байна. А цэгийн хуурдатгал маань О-г тойроод ирэх учраас нормал ба тангенциал гэсэн хоёр байгууллагчид задарна. Хэмжээг нь олохдоо бид нар хайлтсан перпендикуляр учраас квадрат зэрэг дэвшүүлээд нэмээд язгуур гаргаж болно. За А цэг нь О-гоо тойроод ирж байгаа нормал хуурдатгал маань тахиргалын өнцөг хурдны квадратыг О-гаар бүрдүүлсэнтэй тэнцүү. За тахиргалын өнцөг хурдыг бид нэр 4π гэж тодорхойлсон байгаа. Өөрөөр хэлбэл 4π-ийн квадратыг өөрчгөн О. За О маань 0.6. Өөрөөр хэлбэл 9.6π квадрат буюу 94,737 м/сек квадрат. За чиглэл нь А-гаас О руу чиглэнэ. Эргэлтийн төв О руу чиглэнэ гэсэн үг. За А цэгээс О руугаа чиглүүлээд А цэг нь О-гоо тойроод ирж байгаа нормал хуурдатгалаа тэмдэглэе. За А цэг нь О-гоо тойроод ирж байгаа тангенциал хуурдатгал нь тахиргалын өнцөг хуурдатгалыг О-гаар бүрдүүлсэнтэй тэнцүү. Өөрөөр хэлбэл P гэсэн эргэлтийн өнцгөөс 2 удаа авсан уламжлал О. За энэ маань тэгтээ тэнцүү 2 удаа уламжлал авахаар P болно. За тэгвэл бидний А цэгийн хуурдатгал маань нормал хуурдатгалтайгаа хэмжээ ба чиглэлээрээ давцснаа гэсэн үг. За одоо бид нар А цэгийн хуурдатгал хэмжээ чиглэлээр олдсон учраас М цэгийн хуурдатгалыг тодорхойлохын тулд А цэгээ туйлаар сонгоё. За тэгвэл М цэгийн хуурдатгал юудаа тэнцүү байх вэ гэхээр туйл цэгийн хуурдатгал дээр М цэг нь туйлаа тойроод ирэх хуурдатгалыг нэмсэнтэй тэнцүү. А цэгийн хуурдатгал нормал тангенциал нь ойлголцсон гэсэн үг. За М цэг нь А-гаа тойроод ирж байгаа хуурдатгал мөн нормал тангенциал гэж хоёр байгуулагч задарна. За энийг бид нар хоёроор тэмдэглэж. М цэгийн хуурдатгалыг олохын тулд бид нар хавтгай үлгэн учраас хоёр тэнхлэг хангалттай. Хоёр тэнхлэг дээрээ М цэгийн хуурдатгалын X дээрх хоригц маань байгуулагчдын тэр тэнхлэг дээрх хоригцуудын нийлбэртэй тэнцүү гэсэн хоригцын теорем ашиглаж За Y тэнхлэг дээрх хоригц нь мөн ялгаагүй эдгээр хуурдатгалуудын Y тэнхлэг дээрх хоригцуудын нийлбэртэй тэнцүү болно.
За ингээд энэ цэгийн хурцтгалаа олохдоо X, Y баригцуудын квадратуудын нийлбэрээс язгуур гаргаж чадна гэсэн үг. За биднэрт энэ цэг нь А-га тойроод эргэж байгаа. Нормал хурдтгал маань. За шатууны өнцөг хурдыг бид нэр омега AB гэж олсон байгаа. Энийг квадратыг энэ цэг нь А-га тойроод эргэж байгаа учраас эргэлтэй аваад бас AM болно. За омега AB маань бидний өмнө олсон 4π-тэй тэнцүү гарсан байгаа. 4π-ийн квадратыг AM нь болохоор AB 0.6-аас 0.2-ыг хасаад 0.4 4 4 квадрат буюу 63,158 метр секунд квадрат. За чиглэлийн хувьд бол M-с A руу чиглэнэ. Эргэлтийн төв нь A учраас. Ийм учраас бид нэр M цэгээсээ A руу чиглүүлээд M цэг нь A-га тойроод эргэж байгаа. Нормалыг төрслөнө гэсэн үг. За M цэгийн А-г тойрон эргэж байгаа тангенциал хурдтгал болохоор эгшин зургийн өнцөг хурдтгалыг AM-аар үржүүлж болно гэсэн үг. За энд нэг онцлог бий. Эгшин зургийн хатгаа хөдөлгөөний үед эгшин зургийн өнцөг хурдтгалыг тодорхойлохдоо бид нар эгшин зургийнхаа өнцөг хурдаас хугацаагаар нэг удаа уламжлал авч болно. За эгшин зургийн өнцөг хурдтгал маань А цэгийн хурдыг AP туваасандаа тэнцүү байгаа. Хэрвээ бидний А цэг туульцыг P цэг хурдны эгшин зургийн төв гэсэн гинзээ маань тогтмол байх юм бол дифференциалын тэмдгээ өмнө гараад А цэгийн хурднаас хугацаагаар авсан нэгдүгээр юм боломжтой. Буюу А цэгийн хурдны хэмжээнээс хугацаагаар нэг удаа уламжлал авах юм бол А цэгийн А-г тойроод эргэж байгаа хурдлын тангенциал AP гэсэн энэ томыг ашиглаж байна. Энд болохоор AP-зээ тогтмол үед нүчнтэй. За гэтэл бидний А цэг дараагийн байрлалд Б цэг энд ирэхэд эгшин зургийн төв маань хязгааргүй долдно. Өөрөлдөл өмнө нь биднэрт энд AP гэсэн зайд олдчихсан болвол AP-зээ маань хувьсган тодорхой. Өөрөлдөл тогтмол биш учраас энэ томыг шууд хэрэглэх боломжгүй. За ийм учраас бид нэр 4 гэдэг тэгшгэлээс өнцөг хурдтгалаа олох шаардлагатай болно. Өөрөлдөл M нь А-га тойроод эргэж байгаа тангенциалыг хуваахна. AM. Эсвэл B нь А-га тойроод эргэж байгаа тангенциалыг хуваахна. AB ч юм уу. Энэ томьёогоор олох шаардлагатай болно. За биднэрт M цэгийн хурдтгалын чиглэл тодорхойгүй учраас бидний энэ 3 гэсэн тэгшгэлт үлбийдэгчийн тоон 2 тэгшглээс 3 үлбийдэгчтэй болоод олдох боломжгүй болчихж байна. Ийм учраас бид нар B гэсэн цэг маань X тэнглэхийн дагуу шулуун замаар хөдлөх учраас B цэгийн хурдтгалын чиглэлийг ашиглах боломж байна. За B цэгийн хурдтгалаа бид нар хэвтэж чиглэлд ийм байхаар сонгож авъя. Ингээд бид B цэгийн хурдтгалыг А-га туйл болгоод тодорхойлъё. За энэ үед B цэгийн хурдтгал маань А цэгийн хурдтгал дээр B нь А-га тойроод эргэж байгаа нормал, B нь А-га тойроод эргэж байгаа тангенциал гэсэн үг. За энэ 5 гэдэг томьёоноос бид нар B цэгийн хурдталгаа тангенциалыг олох боломжтой. За тэхийн тулд бид нэр B цэгийн хурдтгал маань үл мэдгч учраас
үл мэдгч учраас энийг тэгтээ тэнцвүүлэхийн тулд энэ тэгшгэлээ босоо тэмлэгтээр паригцлээ. Б-цэг нь агаа тойроод эргэж байгаа тангенцал хордтголыг бид нар Б нь агаа тойроод эргэж тангенцалыг мэдэхгүй учраас таамаглаад ийшээ байхаар авчээ. За ингээд өнцгөөдөө ашиглах юм бол бидний энэ өнцөг 60 градус 30. За энэ өнцөг 30 градус. Энэ өнцөг 30 градус. За ингээд Y тэмдэгт ирэх B-цэгийн хурдлагын Y тэмдэгт ирэх паригцыг бид нар энэ нөхцлөөр тодорхойлох юм бол B-цэгийн хурдлагын X тэмдэгт ирэх Y тэмдэгт ирэх паригц нь тэгтээ тэнцүү. За ингээд А-цэгийн хурдтгал маань А нормалтайгаа нормал гэвчжээ. Тангенцал нь 0 учраас. Y тэмдэгтээр болохоор 30 градусын эсрэг өршөхөйтэд тэмдэг хасгаар хасах тэмдэгтээ синус 30 B наага тойроод эргэж байгаа нормалын чиглэл нь болохоор B-гээс A руу чиглэж орж ирнэ. За Y тэмдэгтээр мөн синус 30 тэмдэг нэмэхээр за тангенцал нь нэмэх тэмдэгтээ синус 60. За андаас BA тангенцал нь синус 30-ыг хаалтны өмнө гаргавал АО нормалаас BA нормалыг хасантаа тэнцүү болно. За B-цэг нь А-га тойроод ирж байгаа нормал болохоор 94 үндэс хурдны квадратыг AB буюу 0.6-аар урж үсэнтэй тэнцүү. Өөрөөр хэлбэл B наага тойроод ирж байгаа хурдтгал маань 9.6 π квадрат та тэнцүү. За эндээс энэ хоёр хурдгалын хэмжээ тэнцүү учраас энэ байгуулагч шууд 0 болоод BA тангенцал нь тэгтээ тэнцүү буюу ихшин зураг өнцөг хурдтал нь тийг болно гэсэн үг. За тийм учраас бидний ийм наага тойроод эргэж байгаа хурдтал маань тангенцал мөн тэгтээ тэнцүү гэсэн үг. За одоо ийм цэгийн хурдталын X дээрх паригцыг 3 гэдэг тэгшгэлээс тодорхойлъё. X тэнцүү. А цэгийн хурдталын X тэмдэгт дээрх паригц хасах тэмдэгтээ А нормалыг өөрчн косинус 30. Ийм наага тойроод ирж байгаа нормал мөн хасах тэмдэгтээ косинус 30. За тангенцал нь 0 болцсон. Эндээс хасах тэмдэгтээ косинус 30-ыг гаргаад А нормал маань 9.6 π квадрат. Маань нормал нь 6.4 π квадрат. За энэ нь хасах 8 язгуурдаар 3 π квадрат сантиметр секунд квадрат. За АМ Y нь 3 гэдэг тэгшгэлээс Y тэмдэгтээр хасах тэмдэгтээ орж ирнэ. Нормалыг өөрчлөн синус 30.
За нормал нь нэмэх тэмдэгтэй синус 30. За энэ 0 учраас эндээс асух тэмдэгтэй синус 30-ыг хаалтны өмнө гаргаад хаалтан дотор нормал маань 9.6 нормал маань 6.4 п квадрат буюу 1.1 y тэнглэхтэр сагтна. Асух тэмдэг гаргачаар энэ нэмэх тэмдэгтэй энэ асух тэмдэгтэй. Тэгээ асух тэмдэгтэй 1.6 п квадрат метр секунд квадрат. За ингээд эмцгийн уртгал маань язгуур доор асух маань язгуур доор 3 п квадрат 1.6 п квадрат. За энэ утгыг орлуулад бодох юм бол бидний 137 652. За ингээд эмцгийн хурдтгал маань ийм их шинд бидний өмнө болсон цэгийн хөлбөмбөгийн шинжилгээний утгатаа таарч байна гэсэн үг. За одоо энэ бодлогыг бид нар хурдтгалын эгшин зургийн төв ашиглаад шалгая. Тухайн эгшин хурдтгалын тэгтээ тэнцвэр баг хүүцгийг бид нар хурдтгалын эгшин зургийн төв гэж нэрлэдэг. За хурдтгалын эгшин зургийн төвийг ашиглаж тодорхойлохдоо бид нар 3 тохиолдол бий. Хавтгай үлгэн ээж байгаа шатууны үндсэн хурдтгалын утга нь тэгтээ тэнцвэр хоёлаа эсвэл тэгээс ялгаатай эсвэл аль нэгэн тэгтээ тэнцвэр гэсэн 3 тохиолдолд олдог. За манай тохиолдолд эгшин зургийн үндсэн хурдтгал маань 4 п эгшин зургийн үндсэн хурд маань 4 п үндсэн хурд маань тэгтээ тэнцвэр гэсэн тохиолдол байна. За энэс гадна хоёр цэгийн хурдтгалын чиглэл мэдгэж явах хэрэгтэй. За бид В цэгийн хурдтгал А цэгийн хурдтгал хоёрын хэмжээ чиглэлийг мэдэх учраас А цэгийн хурдтгал мөн Б цэгийн хурдтгал хоёрыг ашиглаад хурдтгалын эгшин зургийн төв Q цэгийг олъё. За инхийн тулд бид нар эгшин зургийн төв нь энэ тохиолдолд өөрөөр хэлбэл өнцөг хурд нь тэгээс ялгаатай өнцөг хурдтгалын тэгтээ тэнцвэр энэ тохиолдолд шууд хурдтгалуудын үргэлжлэл дээр А цэгийн хурдтгал энэ маань А цэгийн хурдтгалтай шууд тэнцвэр байгаа. Үргэлжлэл гэдэг ингээ авах юм бол ийшээ гарна Б цэгийн хурдтгал дээр авах юм бол энд гарна гэсэн үг. За энэ маань бидний хурдтгалын эгшин зургийн төв болно гэсэн үг. За ингээд М цэгийн хурдтгалыг бид нэр хурдтгалын эгшин зургийн төв ашиглаж олъё гэвэл М-ийн хүүгээ таараад ирж байгаа нормал хангин цаал буюу харилцан перпендикуляр учраас квадрат зэрэг төвшүүлээд нэмээд хязгаарах гэж байна. За нэг таваар тэмдэглэж. За тэгэхээр биднэрт М-ийн хүүгээ таараад ирж байгаа нормал нь эгшин зургийнхаа үндс хурдны квадратыг 1.6 п квадрат
ийм хүүгээр үржижүүлнэ. Тангийн цал нь шин зургийн хурдталыг ийм хүүгээр үржижүүлнэ. Тэгэхээр бидэнд ийм хүү гэдэг зайг болох шаардлагатай болно. За ийм хүүг болохын тулд бид нар ийм цэг нь шин зургийн төв болох хүүгээ тойроод ирэх гэж үзсэн. За энэ ийм цэг нь хүүгээ тойроод ирэх нормал хурдтал маань хүү рүү ижиглэнэ. За тангийн цал нь ойлгоо. За ийм хүү гэдэг зайг олохын тулд бид нар туйл цэгийн хурдтгалаа ашиглаад туйл цэгийн хурдтгал А цэгийн хурдтгал энэ АQ гэдэг зайг болох боломжтой болно. За АQ нь болохоор А цэгийн хурдтгалыг өнцөг хурдтгалын квадрат өнцөг хурдны 4 зэрэгтээр олон өөрөөр хэлбэл А цэгийн хурдтгал маань цэгийн хурдтгал маань 9.6 пи квадрат. За өнцөг хурдны 4 зэрэгний өнцөг хурдны квадрат гэсэн үг. Өнцөг хурдны квадрат гэдэг маань 4 пигийн квадрат гэсэн үг. За ингээд хүүгээ за зургаас харахад АQ маань шууд ойцогтой дагсаж байгаа учраас энэ маань 0.6 м гарна. 0.6 м гарна. За АQ-г олцсон учраас бид нэр ийм хүүг болох болцоотой. Тэгэхээр зэрэг энэ гурвалжингаас ийм хүүг болохдоо энэ өнцөг маань биднэрт 120 градус байгаа. Тэгвэл ийм хүү нь болохоор косинусын теоремаар ОА-гийн квадрат АИ-ийн квадрат хасган 2ОА АИ косинус 120 градус. За ингээд бид нар ийм цэгийн хурдтгалаа ийм Q нормал нь ийм цэгийн хурдталтай тэнцүү буюу 4p квадратыг урьдчилан бидний олсон утгаар ийм хүүгээр үржүүлэх юм бол 137 652. За бидний ийм хүмүүсийг энд олсон туйл цэгийг ашиглаж болсон утгатайгаа тэнцүү гараад ингээд шалгагдаж байна. За энэ маягаар бид нар ийм цэгийн хурдтгалыг 3 янзаар олж үзлээ. За баярлалаа.